чи артлт нэг чи нааш ингэж орж ирж байгаа. Тэгэл хоёул өдөр артлт юмээс хасдаг шүү дээ. Чи бүр мартаж арихгүй юу? Тэгэхээр хараа энэ нэ байгалийн нар надтайсаа багсаа. Тэгвэл ч амраа. Харин артлихаа нөгөө жоохон хөвгтэй авчи цэвэрхэн байна гэж судлаа юм байна. Тэгэл артлий заваа юм аа. Биеэр нуух гэж. Тэгсэн чинь дөлгөн харин тэр хөрх юм шүү. За цаадах юм харагдаад. За чинь кан. Эхэл гоо. За дий. За сайн байцгаана уу эрхэм мөнтүүд үзэгчтэй. За манай хосын жор маань эхэлж байна. За тэгээ энэ удаагийн хосын жороо их орны маань нийслэл Улаанбаатар хотоос оролцож байгаа. За комеди лаби лабораторийн эрхлэгч Амарчингийнхан гэр бүлтэйгээ холбогдоод байна. За. Өдрийн минь төргийа. За сайн байна уу? Өдрийн минь хоёроо ямар гоё нэвтрүүлэгт ингээд дурж оролцуулсан баярлалаа баярлалаа. За тэгэхээр өнөөдөр бол бидний бас хосын жор маань бол гайхалтай бас хосоор оролцож байгаа учраас бас гайхалтай хайрын түүхийг бид нар сонсно гэдэгт итгэлтэй. А дээрэс нь бас ингээд бас комеди хүн бас өөрийнхөө гэр бүлийн хосын харилцааг бас хэрхэн бас яаж олоодж өдөртөж авч явдгийг гэдэг бас илүү их бас сонирхож байгаа хаа гэж бодчих тий. Тэгээ ихнийн байнга инээдэг юм болов уу гүм болов. Өнөөдөр л одоо сонссон. Одоо яг өнөөдөр л үнэнгээс нь сонссон. Аниар нь одоо харуулъя да. За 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 юу маань тодорхой хэдэн асуулттай байгаа. За тэгээ үндсэн асуултуудыг маань төлгөөний асуулт, бонус асуултын би асуултыг ийм нэг бас нэг алтан уламжил тогтчихэ гэж. Эй, сэтэн мэдвээс хазаагаад явчвал зогсоогоро би айгүй юм жоохон мангардуун хүн шүү. Хаамаг юм ярэ. За, одоо тийм маань хосын жарыг болохоор Монголоос гадна орон орондоо зөндөө олон хүмүүс үздэг. Тэгээд үзэж байгаа хүмүүстэй зориулаа. Та хоёр маань өөрсдөө бас арай энэ яг хийж байгаа ажил албаныхаа талаас танилцуулъя. Сайн байцгаана уу? Амарчсан. Өрсөнд баярлалаа. Түр амарч ирсэн. Намайг Танан гэдэг. Амарчингийн ихнэр гэргий гэдэг нь хүмүүс мэддэг. Би 10 жилээ Монголд төрх сургууль төгсөөд их сургуультаа Туркид сурсан. Тэгээ 16 он төгсөж ирсэн. 16 он төгсөж ирээд Аврап гэд хэвлэлийн газар ерөнхий менежер хийдэг байжгаад Нэтнэн манай охин төрсөн 18 он. Тэгээ одоо л яг декреттэй. Тэгээд яг тэр өөрсдөө хаан университетээ сургалтын төв дээр бол яг одоо тэр юм хэрэглэе яаж байгаа. Аа. Хааж яваар. Иш зүгээр энэ юу орж ирэхэд амар факт биш үгүй юу гэхээр манай охин нэг нь 2 сарын 13-нд төрсөн байхгүй. 2 сарын 12-нд Universal дээр манай он хичээл заагаа явж исэн гэж бод. Аа, тэгээ маргааш төрсөн шүү дээ. Болоогүй байсан байх. Хугацаа нь болоогүй 3 сарын 20-нд гээд юу яагаад Нэгдний 18 оны 2 сарын 13. Тэгээд 12-нд ажиллаж тарчаад 14-нд Валентины өдөр шүү дээ. Сайн төрхөөс өмнө гоё шоот чий гэл. Тэтэр яриа. Тэр 14-нд нэгдний 14-нд ха. Lemon-ийн билэн A-Sound-ийн live тоглолт магадлалтай гэж. Тэтэр билетээ авсан. Айда 14-нд ингэж тэгээш гэл яриад байжсэн чинь орой орондоо гараад ирсэн чинь ус гарцсан. Яг шууд ирүүлсэн хүмүүст ингээд төрхгөл хэдэн өдөр билдэлээ. Минийх тэгэл 24 цагийн дотор бүх мөрнөл төрсөн. Аа. Юу ер нь бол төрх гайгүй юм шиг үү? Гайгүй шиг үү? Тэ манай хадам аав чинь ганц охин төрж байгаа тэр төрхийн дараг марга واخгүй. Тэгээ ерөөсөө ингээд нэг мэдсэн чинь ингээд тэр төрх хөрөн дотор баг тэр имлгийн бүгд ажилчд ороод ирчихсэн заяа. Одоо өөр хүмүүс төрж ивэл яаж байгаа юм бүү мэд. Тэгээ бүү хүмүүс ороод ирчихсэн. Тэгээ бас гайгүй. Тэгээ бид хоёр бол одоо л Голдо Universal дээр байгаа. Манай дараа харж байл маш их чи 9 сард ажилдаа орно. Би зүгээр ажилдаа очих уур ажил хийгээд байгаа юм биш үү? Зүгээр крит байгаа болохоо зүгээр бас гэр бүлийнхаа бизнесийг бас дэмжиж явж байгаа шүү. Айл хараа. За. За Амарчин өөрийгөө нэг сайхан танилцуулаач. Намайг Амарчин гэдэг. Өрч юу вэ? А тий. Сая юу яасан? Би ч одоо 28 настай байхгүй юу? Айгу мохоо гэж харагдаж байна. Би ч юм. Би ч аа гэж 30 гарсан байх гэж бодсон шүү дээ. Тэгээд хотоод тавсан. За яхаа. Тий, би биш дээ. Юу яасан? Ер нь би ч 19 төр хоолд өссөн. 19 мэдхгүй юу? Нэг гүр даваад дээр үйд аавэр аавэр юм сонсогддог байсан да. Машинтай хүн, тэнэг хүн хоёрыг тавиг гүр давдаг мавдаг гэдэр гэл аавэр зөө. Тэгээд 19 бол өсөөд тэгээ 12-т одоо эцэг ихээ дагаад Америк яваад хувь тавлингийн эрхээр 2009 онд
Канадад high school-д төгсөөд ахлах сургуулаа. Тэгээд Колорадод ороод Колорадогийн их сургуулийг 12 онд устрын шинжлэх ухааны эдийн засаг гэдэг нэрэжлээ, ойлгүй би ч юм. За. Тий. Амар сүртэй нэртэй. Тэгээд 12 сарын 5 сарын 12 оны 5 сарын 12-нд төгсөж байгаа. 14-нд төрсөн өдөр. Тэгээ 21 үргээсээ өмнө их сургуулиуд өгсчөөд тэгээд юу клаб орж морь гэсэн чинь оруулдаг юм байна. Тэгээд тэгээ баг маргааш шахуу тэгэл их орондоо ирсэн. Гэтэ 20-д нэр ирсэн. Тэгээ бид 6 сарын 15-нд танилцсан байдгийн. Тэгэл төсөөл тэгээд чи чинь 6 сарын 9-нд ирсэн гэсэн үг лүү тий. Би 6 сарын 12 оны 6 сарын 15-нд танилцсан. Би 6 сарын 12-нд ирсэн. Тэгээд тэр 3 оноо. Тий, 3 оноо. Суркас ирсэн байсан. Тий, амралт нөө зөнийхөө амралтаар ирсэн. Аа, тий, тий. Тий. Тэгээд 14 оноос бол яг Universal-ыг амжлуулаа. Тий, яг амарч нөө төгсөөд ирсэн. Тэгээл Монгол ингээл надад танилцаж тэр үүр яаж хат бид үнгээр ирсэн 1-р курстээ. Тэрнээс шалт хэдэн жил өглөөсөө. Өө тэг. Аа, усан 6 онд төгс ирсэн. Аа. Өөхдөө нааш цаашаа их явсан. 3 жил. Тэгмээ. Тэгвэл та юу юм бас айгаа онцлогтой юм биш үү? Манай юуро Пози Монголис руу амар их мессежүүд ингэж ирдэг байхгүй юу? Хоёр талд байгаа хосуудын талаар сонсмоор байна. Хасын харилцаа нь яаж явагддсан юм бол тэгвэл та ирч ясна ёстой яг тэр юм. Жинхэнэ бодит одоо кейс гэж ярих юм уу та? Бирээд босноо. Бид нар хоёр энийг ингэж боддог байхгүй юу? Бас ингээ манай монголчууд одоо солонгос руу аягүй хүмүүс ажиллаж чинь бас гадаад руу ингээ ажиллаж чинь хоёр талд ингээ амьдраад байгаа хосууд энэ бүхдийг яаж давж гарах вэ гэдэг нэг тийм сэтгэлийн дэмий магадгүй даваад гарцсан хосуудаас тэрийг бас нэг жор болгож сонсох гол ингээд асуугаад байдгийн болов гэж бодсон тий. За тэгэхээр эхлээд хамгийн анх яаж дурсан бэ? Яаж бибинэ орж харсан бэ? Яаж тэр хайрын оч бадарсан бэ? Тэрнээс их эхэж сонсчоод тэгээ тэр үнц яриа руу гарыг. За тий. Жан тэгээ. За хайр чиний үнцгөө сонсоо. Хоёр яаж дурсан? Бид бол ярьжсэн мэт энэ талаараа. Үгүй ээ. Ярьж олон ярьжсэн л таа. Одоо юу л яасан юм да? 6 сарын 15-нд танилцсан өдрөөр бид төрч anniversary гоо гэдэг байхгүй. Тэгээд манай найз, манай Америкт байдаг найз, тангийн багийн найз танилцуулж ирсэн. Нэг party дээрээ ирчихсэн. Тэгээд ер нь бол ингээл эхлээд би боцсон байхгүй. Оо ямар өөр хөөх юм. Тэгээд хажууд байгаа найзтайгаа танилцуулъя ухааны бодчихсэн. Зүгээр аяга өөр хөөх юм байна мэн. Тэгээд яриа мэрэгийн сонсоод бид чиг олоолаа сууж исэн юм а. Тэгэл би ч одоо энэ 70 ухамс руу албаа руу эргээ сандгүй юм а. Тэгээд жоохон шоудсан юм жишээ. Тэгээд ингээ баг угаар ингээ сандлаа ямар ч үсэн ингээ таны бит өрлөө нилээ яг хоёр ширээний бараг ингээ хоёр дахад сууж исэн. Тэгээд би баг угаар ойртой л исэн сандгийн хүмүүс цөөрөө ламарчин наашлаа сандлаа барьчихлаа ингээл төгсөө. Тэгээд ерөөсөө за ер нь магадгүй айгүй гой санагдаа шууд бараг л дурлж байгаа юм л та тийм хамгийн гол асуудал нь болохоор миний дурлах яг би бодчих. За ийм хөөрхөн охин за надад ч юу болов лээ. Би ч одоо юу санал болох хүлээ гэснээр за жихэн дээр цэцэг жим сургуулийг л ерөөний 13 мхи хийж эхэллээ. Тэгэл ч гэсэн тэр их ч одоо хил үг мүг ямар ч уран цэцэн байсан одоо юу ч ярьж ийсэн. Тэгээд юу яагаад ямар ч байсан дугаарыг аваад тэгээ бит хоёр дугаараа солилцсон. Гэхдээ яалаа цээжилчих илүү. Чи юу бие юу? Айл тайлна. Чи бичиж аваад чи цээжилчих. Тий. Тий. Тэгээ маргааш нь хаа юу байна муу байна гэд бичсэн чинь өөдөөс хим бэ гэж. Цээжлэхгүй. Тий. Тэгээд би нөгөө бас өөр юу нэг эмгтэй найз байдсаас асуухгүй одоо юу гэж бичихгүй юм чим чи гэдгсэн чинь. Оо тэгэл чи яг тэ зүгээр хаа юу байна муу байна те сонисахан хоолоо идсэн үү мэдсэн үү өнтер гэд мессеж бичгээ тэгэхэр нь би тэгэл яг биччихсэн баггүй хажуунаас найз хальт харж ирсэн үү хүүй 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 яасан гэдгсэн би аамар ингээд хаа юу байна хоолоо идсэн үү сайхан амарсан үү ингээд ерөөс ингээд бүр ингээд нэг мессеж бүтэн заяо ингээд юм ингээд дээр үүд нэг захаа явуулдаг гэсэн шүү дээ тэр шиг аамар бүтэн бичээ болох жоохч болж юу нэг нэгээр нь бичгээд тэгээ бичээд ямар ч үс ихний болцоо ихний болцоонд урайт. Тэгэхний болцоонд урьсан чинь би нөгөө юу 51 гүр давах гад
цаг болчих те 5 цагаас илүү үдээс гэлээ. Тэгээд манай хүн цагтаа ирсэн. Би яг гарах гэсэн имээ миний хүү имээ нь одоо цөөв ийцэн байгаа гэхээр одоо надад л хийж байгаа юм чинь. Нөгөө тийм идэж суугаад зуны өдөр гүр таг гүгээд нөл хөлс бас болцсон амтэн 20 минут болцоонд хоцорж байгаа. Тэгэл централ тавар руу орсон чинь лифт нэгдсэн. Манай хүн эргээ бодоод хад гараа хэмжижсэн байгаа байхгүй. Яг таарал би бол оо чи ирсэн үү мэрсэн үү хөлс мөсө арчаал тэгэл яваал орчгоо. Тухайд гарч явжсэн гэж санаанд орохгүй заа чи ирсэн байна гэд. Тэг ямар ч юм ихний болцоо тэгж эхэлжсэн. Би бодоод 1 2 секунд мэхгүй зүрцсэн байсан байна. Аа ахиж ихний болцоо. Кицүү кицүү. Тийм болчихлаа. Юусаа амар ч юм бол анх хараад дурлцсан биз дээ. Ямар ч асуудалгүй шүү. Аа зөө зөө. За танангийн хувьд миний хувьд болохоор яг анх танилцал ярьж амар ч юм яг тэр үед яг одоо нэг юм хөвчлөлтэй л хэлсэн. Тэгвэл нэг за хажууд нэг залуу ярьж амар чанга ярддаг байхгүй юм аа. Би тэгээд ерөөсөө өөрөө амар тийм намуухан чимээгүй яддаг. Манай гэрхэн бүнөрөл тийм айгуу тийм аяар хайрддаг байхгүй. Чамтай суугаад л амар чанга. Би та уусан. Энэ нөгөө нэг ээж имээр нэг юм царай гараад шүү. Оо ин ингэж ярьдیں۔ гэдэг шиг байна. Тэгээ тийм юм. Тэгээд чи хажууд ингээл амар чанга арай л хүн нэг хажууд чанга арай л хашаалж анхаарал ингээл тэр хүмүүс явчихж байгаа юм чаа. Тэрнээс биш яг үнийг л нэг амар нүд мүд тусаал те тэрэндээ фьюрис ингээл чанга арай гэсэн болохоор тэгээд зүйлтэй ингээл юм юм арай л. Тэгээд маргааш нас нь мессежчээл би нэг мессеж хатна яагаад энэ залуу чинь ямар залуу вэ? Ер нь үнэхээр би таалагт юм болов хүн болов гэж бодохгүй юу? Тэгээд мессежчээж агаад би ер нь би тэр үед боруу нүдтэй ч үлгэв нүд зайтхан лаа боксттэй ч гэдэг нэг тийм цайрстэй байсан. Чи миний нүд үсний үнгийг санаж ийнө гэлт гсэн чи урдаас амар зөв явуулчихгүй юу. Тэгэхээр тэрэнд нас ингээл оо яг ингээ намайг амар онцолж хараад ингэсэн юм айгүй тэгэл баярлалаа. Бүгдтэй үргэлжлээл баг хүүхд нүдтэй осахад саяхан ч үлээ нэг асуусан чи тэр миний үсний үнгийг хэлж өгсөн хүн нь саний тэр мессеж нь бичүүлсэн найз нь байгаа. Ямар үстэй байдаа гэж асуусан. Э өөрөө юу ч мэдэхгүй гэсэн нөгөө эмгтэн болохоор угаасаа анзаарцсан. Тэгээд би ч ингэ тэрэнд нь амар уярцсан. Тэгээд басууд ч нэг дүн гэж нэг найрч марж хаад те ихтэй нэг л айгүй ингээл ян ян зинкүүдхгүйгээл нэг халилтай мессежүүд явуулдаг ш. Амар надад амар хонгоо явуулсан. Миний даваа цаг. Мессежээр амар хонгоо явуулсан. Тэгтээ. Хараа. Би хараа амар сонин зойо. Би ингээд бас нэг энэ охиныг импресс хийх гээд найрах гээд байгаа ш та те. Тэг ингээд өнөө явуулсан чи манаа найз хайж өнөөс хүчи хай тийм юм хайшин юу гэж өнөө явуулж охин ярьж идэм ярьж идэг гэд. Тэгс чи өөдөөс бүр урт өнөө явуулчих. Айгаагаар мэдээд тийм биш үү. Дуур таарах байдаг тийм би бирүүг өнөө явуулсаар. Яаж сэтгэл татсан бэ? Тийм айгаа гоё толдог хүмүүсээс нэг мэддэггүй юм. Тэгэл анх ингээд ирсэн тэр зум бааш танилцсан. Тэгэл уулзах болгонд өдрийн цагаараас нь ч амгаа караоке дагуулалт орчихно. Би бүр тэр зам баруг би ерөөс өөрөө дуулах болох болохоор ерөөс караоке дээр ордог. Би караоке орж явахдаа би тэр зам баруг бодолч юмд уулзах болгонд битээш нэг өнжөөл нэгмэг уулзсан. Тэгээ 7 хоног баруг 2 3 караоке ордог. Амар ч юм ингээл яшлаа дуулаад байна дуулаад байна. Тэгээ сүлтэй ингээл яг дунднаас амар тасаад. Одоо манай авиаса үзүүч намайг бүр ингээл айгаа өөртөө тасдсан анаа байж бүх юмаа үзүүлж гэж баг. Бар гөрлөх юм шиг бичих. Одоо манай караокены бүх дууг мэд. Юу номерийг мэддэг шүү. Одоо ном ном мэддэг шүү юу. Одоо ингээд тоглолттой. Эхнээсээ ингээд бүгд бэлэн. За. За. За, ийм сайхан хайрын түүхтэй хоёр жил юм байна. Чи минь царинг болов. Одоо л энэ царинг шүү. Одоо гэвч би гоё залуу байгаагүй л дээ. За тэгээ тэрний цааш одоо хойш нэг л танилцсанаас хойш 10 жил гэдэг чи 6 жил болж байгаа юм байна тий? Доошоо. Сая 2 6 сарын 15 7-д хичээлийн anniversary одоо 8 руугаа ороо гэж байгаа. Аа за. За тэгээ тэрнээс хойш ингээд одоо бас хоёр талд ингээд сураад ингээд юу явлаа тий? Тэр хугацаанд тоёр маань бас яаж одоо энэ тусын харилцаагаа ингээд авч үлдэж чадваа? Яаж ингээд Япа тэр жороосоо яг нин уу яриач. Тэгээ амралтаа манай хүн бол яг амралтаараа ирдэг дунд нь гэсэн хэдэн сар те. Тэгээд яг тэгж л таарч байгаа юм л та. Тэгээ би нэг түрхт очсон те. Тэгээ хаал ахаар мэдээж аягүй хэсуудл ихтэй. Тэгээ тэр үед нөгөө нэг
биндээ жоохон байсан ч тэр юм айгүй тийм итгэдэг. Тэгээ итгэлцэлээр айгүй тийм харилцаа үүсгээл амар ч юм бас ингээл ажилла тараал надтай ярих гэж айгүй цаг гаргадаг. Би бас ингээл хичээлээ тараах дээр айгүй тийм цагуудаа тохируулж өдөрт ингээд битээх дөрөөс хаал ажихтай ярихгүй өдөр гэж юусоо байдгүй байсан. Тэг өдөр болгох нэг доор хаяж цаг ч юм уу 2 цагтай яг ингээл цагийн зөрүүч бас хөөрхий ихтэй 5 бүлээ 6 цагийн зөрүүтэй. Тэгээ ингээд салгуудад нэг нэг орондоо орж явах нүүд ингээ яриад тэгээд бас хосууд ингээд уулзахгүй юм чинь бас ингээл нэг хаяа нүнд эргэлмээр санагдсан гомдлоо санагдсан тий. Тэр юм бас амар тайг айгүй ойлгоод намайг тэнд дээр хатдаг гоё. Манай тэнд байдаг найзуудтай яриад цэцэг мцэг яваалдаг ч юм уу тий. Өглөө бол ингээд Монголын цаг бас сөрүүлээ явж байгаа учраас амар ч нэг босчод ажилдаа явна. Би тэгээ дараа нь баг Монголын өдрийн тайны цагаар би сэрж ин. Тэг болгоо нэг айгүй гоё ингээд урт урт мессежүүд өглөө болгоо ингээд гоё бичээд илтгэж тий. Тэгээ эмгтөө болж болохоор бас өглөө тэрийгэ хараад айгүй хаал тий. Тэгээл би ч юм болохоор хаал байгаа. Тэгээд яг айгүй тийм итгэдэгэл байсан юм амарваа нэг юм боллоо. Нэг тэр гээд дээр бол юусэн асуудал хэрэггүй. Амар ч юм гэсэн ингээд яг одоо хосоод хоолоо хаа зүгээр харж байгаа юм. Тэг үгүй тийм монголчин ингээд залууч шоуд нь найзууд нь ч юм уу тийм үү утмцаа ондраагаа алгуулч тиймэрхүү юм юусэн бид тэр байдлаа дандаа ингээд ингэжин гэлжин гэдэг биднээсээ юу ч нуухгүй. За нуухгүй байгаад чинь айгүй итгээд явдаг. Тэгээд амар ч юм бас яг түрүүний хэсэг дандаа баярлуулаад тэгэж юм. Тийм шууд байхаар яг утсын тэнэг дуусаад ундарчихж байгаа юм. Одоо тэгээ харин төгсөөд ирсэн чинь тэгээд утсаа ундараа алуу. Уусчлаа гоохгүй. Одоо утсаа сархдаг болчиход байна гэж. Одоо утсаа сархдаг болчиход байна. Амьд гэж ингэж байгаа. Тэгээ хаал ахаа одоо гоё юм ч гэх юм хаашаа. Гэтэ нэг хоол байгаад уцаад уулцсан шүү дээ. Тэгэхээр би бинь айгүй санцсан. Одоо би бидэн ямар үнтэйгээ мэдэрдэг учраас хамт байж байгаа цаг болгон бас айгүй гоё үнтэй өнгөрдөг. Тиймэрхүүс илдэв жижиг сажиг хэрүүл байхгүй ч юм уу те. Тэр нь бас нэг бодлоо айгүй гоё. Одоо хичээл зүтгэл бол гаргахыг бас жижиг юм байсан гэсэн хамаагүй. Тэгээ танам бол ер нь ихэнх нь бол ярьчлаа. А зүгээр ийм юм шүү гэх нөгөө саяхан зүгээр бас уншиж байгаад харагдчихээн л та тэгээд юу гэсэн чинь хосууд одоо юу гэдэг юм те айгаа урт удаан амьдрж байгаа хосууд ч юм эсвэл айгаа салцсан хосууд дээр гэж шалтгаан хүнийг ер нь хамт байлгадаг нэг ингээд хүчин зүйл юу вэ гэдэг ингээд юу ингээд зөндөө юм байгаа аахгүй одоо мөнгө төгрөг мөгрөг царай зүс мүс тэгснэ топ 3 руу орж ирж байгаа нь одоо улс төрийн үзэл баримтлал шашин яг бас те нэг байх юм бол тэр тэгсэн чинь хамгийн одоо хосуудыг ингэж хамт байлгадаг нэг ижил тэр шин чанар юу гэсэн чинь хошин шогийн мэдрэмж гинэ. Тэгээд герман юу гэхээр заавал хүн инээлхтэй биш гэхдээ нэг юмд инээдэг те. Нэг адилхан хошин шогийн мэдрэмжтэй юм уу? Тэр бит хоёр тэгэл яг ингээд нөгөө яг тэр юугаараа би ингээд өнөөдөр ийм болсон бас ингээд яг хажууд явж байгаа юм шиг ингээд өдөр болгоныхоо ямиг ярьдаг. Тэгээд би энэ тага зүгээр баян жоок хийгээстэй. Хоёр биений гай иймэрхүү ара энэ ч ийм юм битсэн ийм гарсан байна мэн энтэр гэл тэгэхээр тэр угаасаа тэр цаанаас байгаа адилхан тэр альва нэг юмд хандж байгаа мэдрэмж бас чухал юм шүү гэдэг айгүй азтай тэгээд нэг тим юм нэ нэг адилхан юмд инехгүй адилхан юмд инээн ч юм уу тийм тэр нь бол зөвлөдөг байх гэж би бодож байна нэрээ тийм биш үү бодож байгаагүй юм байна те Тэгэхээр тэр ижил төстэй юмнуудаа олох хэрэгтэй юм байна. Аль бол хол байгаа осуу те. Өөрсдийнхөө ижил төстэй юунд дуртай вэ? Юу сонирхдаг вэ гэдэг юм их те. Тэрийгээ сайн хөгжүүлээд байх хэрэгтэй юм байна. Хол байж авах хугацаанд. Би юм нэг илүү сайн мэдрэх хэрэгтэй юм байна те. За дараагийнхаа асуулт руугаа орох уу те. За одоос нэх гоё масъя. За өнөөдөр бол хамт байсны хамгийн аз жаргалтай байсан цаг хугацаа нь хизээ байна. Топ 2 бол ойлгомжтой. Тэгээ. За чи батаа аюу л яа. Хоёр үед өөрөөр хийж болно шүү дээ. Угаасаа хоёр өөр хүн юм чинь тий. Ийм бид тий. Миний хувьд бол нэгт нь бол яг охин төрдөг өдөр үү. Бол бүр маргаан байхгүй. Гинт голч 3 сарын 24 төрнө гэж бодчихсон. 6 7 өдөр төрчих. Гинт ерөөсөө энэ биш гав биш гав өсөр дамжааг. Тэгээд охин төрсөн өдөр үүдгийн. Хоёрт нь бол одоо амарчин Mary Me гэд YouTube-аар хайх юм бол миний гэрлэг санал тавьж байгаа гэдэг үг. За. Тэрэн дээр бол бас зур үзэгчдэд хэлж байгаа. Гэрлэг санал тавиад манай шоконд орчихсон тий. Тэгээд тийм бичлэг байгаа. Тэгээд тэр бол хоёрт байдгийн. За одоо тэгэл гуравт нэг бол одоо юу л багтаа. Гуравт ч юм уу хэдэд ч байх юм бол нөгөө 8 сарын 3-нд дээр хөрмэйх гэж байгаа тэр өдрөл байх болов уу гэж. Оо энэ оны 8 сарын 3 биш тий.
Одоо сарын одоо сар үргэх хугацааны. Оо за за. За баяр үргээ. За урьдчлаа баяр үргээ. Ястаа том том ажил төлөвлөсөн байна нэр. Тий. Айгүй их ажил юм бэ нүү. Тийш тийм биш. Нэр одоос нэг шийдэг юм аа. Ураг биш баг 2 дахь хүнээ шүү дээ 20 минут. Хурим төлөвл гэж хүн шийдэг юм аа. За за. За танин танин гэвд. Яг түрүүний амар зингийн хэлсэн шиг тэр миний мэдээж охиноо төрөөсөн өдөр бол айгүй чухал. Үнэн айтлаа бас охиноо жирэмсэн гэдгийг мэдсэн өдөр надад бас айгүй гоё чухал байсан. Би яг жирэмсэн гэдгийг наадмын өдөр мэдчихсэн. 7 сарын 11-нд. Тэгээ бас нүг хүн ингээд жирэмсэн болчихор чинь ингээд зарим үлч шууд нөхртэй байл бас сюрприз барайл гэдэг шүү дээ. Би бүр яг очроо болохгүй нэг өөрөө нэг баярлж нэг 2-3 хоног ганцаараа айгүй баярлж яасан. Ганцаархтаа трийгээ л хатгалаа. Ганцаарх нь гоё мэдээ мэд трийг амар хуваалцдаггүй. Бис нэг яг тэр надад нэг 2-3 хоног яагаад ч юм айгүй гоё одоо санагддаг. Тэгээд мэдээж бас битэр яг тэрсүү тавьсан өдөр болж орж ирч байна. Тэгээд миний санаанаас зүгээр гоё гэхээс илүү миний санаанаас гардаг хүний өдөр одоо юу гэдгийг хоссууд гоё байхад гоё орчин эсвэл ингээд гоё өөр бүх юмнууд байж яж гоё болж байгаа шүү дээ. Битэр ерөөсөө нэг тийм цуг гадуур мадуур тухайн үед аялт үзээгүйсэн. Тэгээд хизээч ихэд 14 бүлээ 15 онд хөдөө явахгүй юу? Манай хамаагүй хэрэн болоод гэхдээ амарч надаас түрүүлээ явчих яагаад гэвэл эрэхтэй битэр бас тэр үедээ машингүй нэг автобус идэв шүү дээ хатгаар нь тэр битэр яг нэг 8 цаг явж ирсэн. Тэгээд тэр чинь нөгөө нэг интернет зам сүлжээ байх юм чи интернет байхгүй, хөдөлм сонсохоор нөгөө цэнгэн дууссан. Тэгээд ингээ хойлоо ингээд яг айгүй гоё сэтгэлээ болцоод үгээр гоё ингийн юм яриад бас тэр над хүмүүс төрөөсө гар. Яг ингээ хооронд юм ярин гоц бас би нэгэ таниад чи чи юу хүмүүс тааж байгаа юм биш. Тэр 8 цаг болоод ястаа өрөвдөлтөд өнгөрсөн биш тий. Тэр 8 цаг дээр бараг хамт байсан 4-5 жилээсээ илүү юм бибинээс олоо мэдчих чадахгүй байх. Нэг Туркэд би танын дээр Туркд очиод тэгээ нэг орой ямарч байсан. Бүр гадаа заална юу гадаа талбай дээр хэмч байхгүй би хоёр нэг сагс тоглож ийсэн. Би зааж өгч мөгөөд тэр айгуу санаас гартал. Би сагс үзэх айгуу дуртай. Тэгээ манай эхнэр айгуу гоё миний сонирхлыг ингэж яаж бас дуртай болцсон одоо. Тэгээ сагс макс хамт суун хамттай тий. Гоё. Тэр. За. За одоо над нөгөө нэг би нэгэ таньж авсан 8 цаг дээр ч одоо дөрөөлөд нэг сайхан асуулт байна. За тэр нь юу вэ гэхээр одоо 8 жил рүүгээ орж байгаа хос бас бишгүүдээ бас бибиндээ бас баярлсан талархсанаа. За бибинийхээ бахархж байгаа занг бас нэг хараад хайрынхаа бас энүүгээр бахархж гин гэд ингээд мэдээл бодож тэ тунгааж явсан бах. Яг бас ингээд нүүрлүүнд хараад бүр нэг тэ альбы ёсоор одоо ингээ хилжээсэн тохиол бас тэр болгон бас хосуудад маань байдгүй юм байлээ. Тэгэхээр одоо яг энэ завшааныг ашиглаа өнөөдөр амарчин тананд юунд нь талархаж явдггүй, юугээр нь бахархаж явдггүй нэг нин угоо хилээч. Танан эргээгээд амарчингийн юунд нь баярлаж, юугээр нь бахархаж явдггүй. Тэрийг нэг сонсъё. Ер нь тэгтээ хилдэн шүү дээ ойлаа. Ойлаа. Айгуу юу юм нэлттэй. Би бол одоо тарихаа одоо яг өдий зэрэгтэй гэх юм өдий гүртэл өдөр бүр энэ амьдралын төлөө одоо чадах бүхнээ зориулж шаардлагатай тохиолдолд жолоос гаргаж тэгсэн болгон ингэж баян баярлж явдаг. Манай хүн өөрийнхөө ажлыг хамтдаа Universal дээр өдөр болгон одоо тавган дээр халуун ол баян гоож идэв. Заавал дан манай гэрт бол гэр цэвэрхэн байдаг. Хуцас өнөр. Тэгээ дээрээс нь ингээд хүүхдээ бол амар сайн ээж хүүхдээ харж байгаа тэр байдал. Тэгээ би бол бүр манай найз хэрэгтэй ярддаг те ийм сайн ээж байна гэж төсөөлөөгүй ч гэж явдаг гэж байна төсөөлөө. Тэгээд дээрээс нь нэмээд өдөр бүр одоо бүр миний комеди дүртэл байнга ингээд санаа нэмж мэмж ингээд яад. Ерөөсөө ингээд юм л бол дандаа миний дэргэд ингэж байдаг. Би бол хараараа хард баярлдаг. Тэгээд үзэсгэлэн гоо оюун ухаан сэргэлэн зан чанар бүх одоо шин чанар ингэж нийлж ингэж байдагт нь бас би бахархдаг тийм. За тэгээ таныг нэг үнсэх баха гэж бодож байна. За яа. Т
За, миний болохоор асуулт нь ямар цангаар нь бахархдаг вэ гэдэг гисэн штэ, тий. Яг ингээд амарч гисэн ингээд сая яг намайг хэлсэн шиг ингээд амарч бас өөр амьдралын төлөө ингээд айгүй гоё өгшөө аваад яг одоо ингээд бүх юм их гоё ингээд бэлэн болгож өгсөн хүнд нь мэдээж аюул хоёр охиндоо сайн байгаа хүн баярлагдаг. Тий, бүгд нь тэрнээс ихтэй яг бахархдаг надад нэг зам мэдээ. Нэг юу амарчингийн нэг зам мэдээ. Яг саяныхан байж байгаа байтал зүгээр ингээд ямар ч хүнтэй айгүй гоё ивэ болоод тэгээд юмыг айгүй гоё ингээд ярины баялаг сайн. Тэгэх юм надад тэр зам нь амарчингийн тэр танад айгүй таалагддаг байхгүй яа гэвэл монголчууд гэхээрээ тэгдэг ч юм уу жоохон хаалттай нэг танихгүй хүмүүсийн дотор хүн болгоныг бие барайл ч юм болцдог шүү дээ тэр дунд ингээд битээ шинэ хүмүүстэй танилцуулж гэдэг юм би найзуудаа танилцуулах гэж байдаг юм уу би бүр амарчингийн найзтай танилцуулж дандаа ингээд гам айл мэдээ мэлэг болцсон юм шиг хүн болгоны голт нь ороод ямар ч хүмүүсийг айгүй тийм гоё комфортабл болгож чаддаг замд би айгүй бахархдаг тийм замтай бас хүмүүсийг болоосоо гэж хүсдэг тийм зам надад гадуур нь харагддаггүй учраас бас айгүй гоё тэр нэг би айгүй бас би өөрөө өөрийгөө тийм замтай мэдээгүй юм шиг сайн сонслог Баярлаж талархаж явдаг зүйл. Баярлаж талархаж явдаг дээр мэдээж ингээ гэр бүлийн сайн хүр агаад сайн аа багаад манай айгуу сайн хүргэн манай авч ирчтэй баг ингээл манай авч ирчин баг надаас илүү манай хүргэн манай амарчи яаж яа гэж утсаар яхаад амарчи яаж яа хаал ийж өгсөн амарсан гэсэн үг гэдэс тэрэнд нь би айгуу багтаг баярлагдаг ингээд манай гэр бүл хамаатан бүх юм ингээ өөрийн шиг хайрладаг хийсэн ажлаа бас ингээ юм болно 100% хийдэг шиг гэр бүлээ бүх юм нэг нэг хайрлаа явж байгаа биз айгуу баярлагдаг. Аа баярлалаа. За тэгээд аав ээжэд нь сонсож байгаа хаа. За амарчингаа нэг үнсэн байгаа. За нэг амарчин. Энэ одоо бүрийг. Амарчин нэг дуу муу ингээ багсаа царай нь өөр болоод. Амарчин арай өөр төрх гараад ах юм. Бүгд би зүгээр өөр юм бод. Заад. Өөр ба. Хуу ер нь тэгэл ихнэртэйгээ ч юм уу эсвэл яг гэр бүлийнхээ нэг хамгийн чухал үнэтэйгээ ингээд нэвтрүүлэх тэдрэ ахаа яг жиггүй яг оргоор ингээд. Яг орг хүн нь гад юм байна. Тийм ингээд. Яг нэг үе үе жоох ингээд гүлгэнөө л явчихж байгаа. Хамаагүй юм. Нэг өөргөө дараалаагаад мэддэгдээд байгаа байхгүй юу? За сая. Тэ амра гуруулаач шал өөр юм шүү дээ тийм шүү. Тэ подкаст дээр шал өөр юм шүү дээ би өөр мэдэр. Альтруугийн амарчин хэлсэн золиос гаргадаг гэсэн. Тэ энэ талаар бүр илүү асуумарс нэгж байна. Хоёр биенийхээ төлөө та хоёр яг хувь хувь та өөрөө өөртөө яг ямар ямар золиос гаргаж ирсэн бол магадгүй энийг дотроо бодоод явж исэн гэж магадгүй тий. Тэгээ бас олон асууд энэ талаас бас сонсоосай. Бид нэр дандаа нөгөө гой сайхан талаар нэгэл ярьдаг тий. Хос ингээл хайр дурлаараа гэл ярьдаг. Тэгтээс тодорхой хэмжээнд хосууд биенийхээ төлөө золиос гаргадаг штэ яг үнэндээ бол. Жижиг сажигсан гаргасан байдаг штэ. Тэр тухай та хоёр маань тий ямар золиос би өөрөө өөртөө гаргаж исэн болоо. За золиос хэрэг муухай сонсогч гэж магадгүй. За өөртөө ямар өөрчлөлт хийсэн бэ? Одоо эдийн засгийн хэлгээр бол одоо алдагдсан боломж өртдөг тийм одоо оронд нь яаж бийж болох вэ яг үнэ зүгээр гэдэг утгаараа ч юм тийм зөөлрүүлээ тэгэхээр тий манай хүн бол одоо надаа айгүй зааж өгд энэ чи ингээд өссөн үедээ найз нөхөд нөхдөгөө ингэж гарч шоод нэж байхгүй ээж одоо өөр үгдтэй тий надад биш юмаа гэхэд гэж айгүй зөв хэлээ манай хүмүүс өөр үгдтэй одоо хүлээсэн үүрэг мүүрэг бол мэдээж байна. Тэгээд гол нь тэр шүү дээ. Оронд нь мэдээж ингээл нөгөө одоо залуунаас баг дуусах гад байх гэдэг ингээд байгаа даа биш тийм. Зүгээр яг ингээд хеди одоо юу гэдгийг чөлөөт цагаараа магадгүй өөрийгөө хөгжүүлэх, зугаац зингэх гэл ер нь бол энэ асуулт ийшгээл чиглэж байгаа байх гэж би бодож байна л да. Энийний оронд гэд тийм тэрийг бол би нэг золиос гэж хардггүй. Хөгтдөө гэр бүлтэйгээ өнгөрөөж байгаа чи бас л залуунаас гоо инжой хийж байгаа нэг хэлбэр тийм айгүйх тийм одоо юу гэдгийг хүүхэдгүй ч юм уу те байсан бол ч юм уу ганц би байсан бол гэж бодоход ингээл магадгүй өөртөө илүү хөгжүүлэгч байдг юм уу тэр тал руу байх байсан болов уу хүмүүс боддог л бахал та а гэхдээ яг ингэж гэр бүл би болгож байгаа гэдэг маань бол зөвлөс ихээс илүү яг л сонголт гэх юм уу те би бол яг тэр утгаараа л хартан тэгснээс бол яг ингээд
карьертаа бол ингээл би бол н одоо баг ингэх байсан ингэж яасан гэж байгаа юм бол баг байхгүй шах уу танан ер нь амар дэмжиж ирсэн шүү эртнээс одоо хүртэл одоо ч гэсэн адилхан ер нь 7 хоногт нэг асууд шүү дээ арай ямар яг уу комеди инглишээр хийж үзэх ойлгаад гэж яг уу хичээлийн цаг чинь яаж чинь их вэ нү баг вэ нү яаж тусламаар энэ дэр одоо өөр юу ингээл баян юм гэдэг үс тэгэхээр яг бүр тэр золиос гэдэг юм уу алдагдсан боломж өртөг гэдэг юм энэ тал дээр бол танан баг илүү юм яг бодит юм ярил баг л ярих хэрэгтэй л гэж бодчих шиг тийм. Я надаас тийм амар бас яриад хэм байхгүй зүгээр хүмүүний амьдрал ингээл тэр чигээрээ сонголт байгаа шүү дээ. Дараа тэр танилцаад үрхээгүй байсан бол яах вэ? Тэ ингэж явж байгаа би тэр хүүхдтэй болоогүй байсан бол яах вэ? Дунд нь салцсан болоо юм болгон дараалалтай сонголттой. Би яг одоогийн байгаа амьдралаа болохоор байж болох хамгийн гоё хөвлөрн гэж боддог байхгүй юу? Тэгэхээр миний хувьд ч гэсэн би инхээс нь ихээс ингээд тэгэх юм байдгүй зүгээр хэрвээ тэгтээ төрөний ярьсан шиг 12 он зүгээр үргээгүү те амар чинд ингэж дурлаагүй тэг яг амьдралаа холбоол нэг хоёр жилийн дараа за зөв миний насны хань юм байна гэж бодож байсан мэт зүгээр сургуулаа төгсчөөд зүгээр Монголд ирэхгүй байсан байж магадгүй таашлаад тэндээ ажилладаг ч юм уу те тэгэх байсан баха тэгтээ яах гэсэн амар чинтэй үргээд энэ гэр бүлийн амьдрал зохиогоод өөрийнхөө карьерийг яагаад скот а тэгээд хажуугаар нь бас ингээ хувийн бизнес хийгээд яг одоо байгаа миний амьдрал бол миний амьдралын хамгийн байж болохгүй юм гэж. Гадны орондоо байх карьер нь аваа. Гэтэ юм би юу нэг асуултаа ер нь жоохон буруу асуучихжээ. Тэ? Гүгүгүг цаад хэлэхэд байгаа утхын зөвлөлтөө. Тэгэд сайн манай танингийн хэлдэг өгүүлбэр ямар гоё. Би ерөөсөө анхудаа сайн сонслоо. Энэ бол миний одоо байгаагийн хамгийн одоо боломжит хамгийн зөв хөвлөлбөр гэж бодож байгаа гэдэг чинь. Ерөөсөө тэр цаагаараа энэ амьдралдаа сэтгэл хангалуун байгаагаа маш тодорхой бөгөөд тавчхан илэрхийлчихэж байгаа байхгүй. Хосууд маань яг л ийм л байх юм болоод яг л энэ үгэл амнаас ингээд бүрэн дүүрэн гарч ирэв тэгэл энэ бол сэтгэл дүүрэн хангалуун амьдарч байгааг ил илрүүлж юм болов уу гэж бодчих. Тэ. За. Дараагийнхаа асуултанд орё та тийм. За дараагийн минь асуулт болохоор асуулт үшээ. Амралт. Аа за. За тэгээд та хоёр манаас удахгүй бол 20 дээрээ ч бас амлах байна. Амлах байхаа тийм. Гэтэ одоо бас үзэж байгаа олон үзэгчдийн өмнө дээрээс нь бас бусадтай нэг сайхан үлгэр жишээ болоод асууд бивэндээ юу амлж болдгийг гэдгийг нэг жишээ болооч ээ гэж хөсөж гин. Тэгээд заавал амлалт нь хин нэгнийхтэй бусадтай заавал харьцуулагдах ч юм уу тий. Заавал адилхан байхгүй тий. Заавал нэг амар том амлалт бас байхгүй өөрийнхөө яг л энэ хийсэн амлалтанд хүрч чадна гэсэн бодож байгаа юм аа л хэлэхэд хангалттай баха гэж бодчих. Бид хоёр нөгөө Netflix-аар аягүй телевизэн цуврал үздэг байхгүй. Тэгээд нөгөө How I Met Your Mother үзчихсэн нөгөө саяхан сүйл үзчихсэн гэсэн чинь Marshall би энэ амжилттай наёвыг нь би илүүлнэ гэж амлаж байна гэдэг шиг тийм нөгөө амлалт бас эвдэгдэг тохиолдол шээдэг тийм тэгэхээр би бас 80% нь би илүүлнэ гэж амлаж байна гэж байгаа хэлж байна амьдрал дээр тэгээд ямар ч байсан би бол өөрөө бодож байгаа би чи яг бас л юу байхгүй тэнэлж байгаа тэр уурлалтдаг байхгүй амар уурлалтдаг байхгүй би бол тэгхгүй гэж амлахгүй гэхдээ өөрлөлдөг ч вэ ямар нэгэн те тэнэг зүйл хийдэг ч вэ одоо те ямар нэг юм дээр шийдвэр зөрдөг ч вэ юу гэдэг нь ямар ч асуудал байсан байж болно гэхдээ өдөр бүр өглөө босоо те унтах хүртлээ өдөр болгон хүүхдээ ирээдүйд бас идэв хүүхдээ болох нэг бол 8 хүүхдээ бол гэж бодоол манай хүн солиор хэдэн ч хүүхдтэй болсон ихнэртэй тэгээд ер нь гэр бүлийнхаа те аз жаргалын төлөө амьдрах гэж хичээх болно гэж амлаж байна өдөр бол. За баярлалаа ямар гоё юм. За миний хувьд болохоор би нэг юмэг тийм юм болгоны миний төлөвлөгөөний дагуу ч юм уу байж үл айгүй амар өдөг байхгүй юу. Тэгээд би бас мэдээж ингээм амьдралаа бид бас гоо явж байгаа. Тийм хүсэл бол бүх асуудал байгаа шүү дээ. Ингээд ирээдүйд сайхан амьдрын хүүхдүүдтэй үлгэр жишээ болно. Айл олох бас нөө илүү нэг тухтай амьдрын ч юм уу тий. Миний хувьд болохоор зүгээр яг өөх амлалт бол би илүү өмжил боддог л та. Тосоод маргалдах цаний илүү шиг цаг зөндөө гарч ирнэ. Үл ойлголт цөндөө гарч ирнэ. Тэр болгон дээр хүмүүс надад нэг би гэдэг өөрөө өмөрөө байгаа юм шиг санагддаг. Би болохоор өөртөө компьютерийн харилцан дээр би асуудал хэрэг гарч ирсэн тохиолдолд чамруу биш бид өөрөөсөө алдаа хаагаад өөр дээрээ ажиллана гэдэг бол вау ямар гоё юм бэ тийм
Чиш тий асуудалгүй бол окей, би асуудалгүй мэн чамрууга орж олно. Гэхдээ шууд чи гээд дайрахасаа өмнө эхлээд би бас яа, миний би бас юу буруу хийсэн байна те. Би энийг өөрөө шийдэж болох байсан уу гээд эхлээд өөр дээрээ хэлж автаад бас тохож бүх хэрүүл чамаас болдог биз дээ гэдэг нь бол бас байгаас. За, ястагаа амжилт байла. Нэр ийм төрлийн амжилтыг өгч болох юм бэ шүү. Тийм байна, тийм. Асуудал үүсэж байгаа асууд тийм би энэ. Одоо би чам тийм юм авч өгөн, тийм юм ингэн гэдгээс илүү өөр өөр төрөй ажилланаа гэсэн ийм гоё амжилт бас байж болж штэ, тий. Энд чи айгүй чухал амжилт дээ шүү. Би нэрэ чамд зориулж өөрөө өөрийгөө өөрчлөхгүй, чамд зориулж би өөрөө өөртөө дүгнэлт хийх гэдэг штэ, тий. Тэрийг амлаж ийн гэдэг чил хамгийн чухал юм шиг санагдаж штэ, тий. За за, ингээд бас нэвтрүүлэг маань өндөрлөг тийшээ хандаж байна. Тэгэд өндөрлөг тийшээгээ хандж байгаа сүлийн хормыг би бас нэг хоёр талын улсуудад ингээд нэг чиглэл болгоод тоор маань бас нэг өөрсдийнхөө санаж бодож явдаг зүйлсүүдээ бас өөрсдийнхөө талархсан зүйлсүүдээ хилээд дуусгасан дээр хаа гэж бодож байна. За, нэгдүгээр ч юу вэ гэхээр тоор маань бас нэг 8 жил хамт амьдраад үзлээ. За, тэгээ 8 жил гэр бүл зохиогоод үзлээ. Тэгэхээр одоо дөнгөж яг тэ нэг гэрт орж байгаа залуу хосуудтай тоор 8 жилийн өндөрлөгөөс 8 жилийн туршлагаас юу гэж зөвлөмөр байна? Яг энэ цаг үед. А тэгээд дээрэс нь тоорын хосын харилцаанд бас хамгийн их чухал үүрэг гүйцэтгэдэг аав ээж, хамаатан сад, найз нөхдөд хандаад бас юу гэж хэлээ дуусгамаар байна вэ? Тэрийг сонсъё. Гэтэрийн үед бол нөгөө нэг бүр залуутай очиж ирсэн баг ингээд миний 20 насны бүх нас ингээд амарчнтай ингээд яваалгаа байна. Тэгэхээр нөгөө цог яж утсан, хоол яж утсан те ингээд бас өөрсдийнхөө насанд тохирсон болсон гоохон чаленжийг үзээд яваад байгаа гэж бодоод байгаа. Тэгээ яг миний хэлж байгаа нь бас айгүй хүмүүс хэлдэг, бас ингээ айгүй бичсэн байдаг. Тэгээ дөнгөж эхэлж байгаа залуу хүмүүсийн хувьд бол угаасаа хоёр өөр газар өссөн, хоёр өөр хүмүүстэй төрөнсөн тийм хүмүүс хоёр хүн нийлээд зөвхөн хайраар холбогдож байгаа шүү дээ. Тэгэхээр тэр хайраар холбогдож байгаа холбогдчиход 1-2 жилийн дараа ч мацуудад гарч ирэх үед тэрэндээ айгүй хүлээцтэй хандаарай. Тэгээ ингээ цаг явах тусмаа бибидээ уусаад бибинээ ойлгодог болно. Тэрнээсээ ш одоо аа чи ийм байгаагүй гэд бас шууд дайраад ажиллах бас яг надад жоохон харамсалтай санагддаг. Тэгэхээр юм болгоомж жоохон төвчээртэй хүлээцтэй хандаад тийм ээ би нэг лээд аль болох болох талаас нь уртад үзэрээ гэж бодсоо. Миний хувьд бол зүгээр залуучуудад зөвлөхөд ингээ хүнтэй суух гэж бол одоо та нарын өөрсдийн үзэл бодол гэж байхгүй. Өөрсдийн аж ахуй бодлоо. Просто шүү. Ийтэ юу юм шиг байна. Хараа, энэ манай танан айгүй тийм өндөр моралтай хүн багхгүй юу? Ясуртхан. Тэгээд битээр зарим юм дээр бас ингээд зүгээр нь улс төрийн үзэл баримтлал гэдэг ч юм уу. Темир хүмүүс дээр өртөл одоо санал зөрөлдөх юм гарна. Хаа, бүр амар тэнэг юм яриад байгаа юм байна. Үгүй эгөө. Миний хувьд бол тэнэг биш л гэж бодож байгаа юм. Тэгээд ингээд зөрөлддөг. Тэгэхээр юу гэхээр одоо юу гэдэг юм зарим тохиолдолдгүй хүн туслах хэрэгтэйгөө эсвэл хогч нь байх хэрэгтэй өөрийнхөө ингээд зүгээр зүгээр ингээд иймэрхүү юм энэ дэр манай хүний морал аягүй өндөр. Тэгээд би тэ бодоод байгаа хөөх яг юм хэрүү одоо жишээ нь хэрүүл хийж бол болох юм шиг байна. А манай аав надад ер нь бол зөвлөж исэн одоо зөвлөгөөнүүдийн 99% нь үлцэн үзээ юм амар гой зөвлөгөө өгдөг. Нэг буруу зөвлөгөө өгч юм шиг байна. Манай ээж аваар үзсэн. Тэгэл тэгэнгүүт ингээд тэгвэ шүү дээ. Надаа ингээд минийхөө хүнтэй хэрэлдэхтэй аль болох те одоо ингээд бүр тэр хүнийг ингээд сэтгэлийн зовоох хэрэгтэй гэж зөвлөдөг зүгээр аюулгүй. Үгүй мэл шүү дээ. Дараа нөгөө эвлэрэх юм юу үлдэх хэрэгтэй байдаг шүү дээ. Тэг би бүр яг тийм одоо яг заа заа тийм нэгэнд хэрүүл хийгээд эхэлсэн бол дуусна явах хэрэгтэй байна гэж би боддог шүү дээ. Багхгүй. Тэрэндээ биш ялагч ялагддагч биш юм байлээ шүү. Чин дундын тий шийтэл олох юм байлээ. Тэгсэн ч үлдээ одоо гудамжинд би яг сохор үнтэй хэрэлдэх юм бол би яг нүдийг ярих гэдэг байхгүй. Тий. Болохгүй байлээ тий чи имзэг сэтгэл орлоо. Тий. Тэгэхээр яг юу ч болж исэн, юу ч болсон заавал эвлэрэх хэсгэн зэг бэлтэх шүү. Гэж би зөвлөмөр. За. За, яста тултлаа ойлгомллаа. Яста тултлаа ойлгомллаа. Шим шийдээ авчихсан. За, аав ээжтэй, найс нөхөдтэй, тойрын хосын харилцаанд зүт гүн нөлөөсөн ч гэдэг юм уу? Хамгийн их тос үзүүлсэн ч гэдэг юм. Тэр улсуудад зориулж юу гэж хэлэх вэ? За, би тойрыг танилцуулсан соёлоо найзтай баярлалаа. Тэгээ, та хамтдаа
энэ эрхлийн турш байсан тий. Бэлгүүн Вики анхнаас нь байсан, бэлгүүн Эрика бол мэдээж байгаа. За тэгэл за төвшөө оюутан маань ч гэсэн дээ зөндөө гүйсэн дээ. Тэгээ бүх найзууд тий, тий байгаа байгаа байгаа. Эхнээс нь дуустал нь тэгээд найз нөхдөд баярлаа гэж хэлмээр байна. Манай ээж аа хоёр бол эхнээс л танд бол айгуу гоё юу исэн. Welcome-ийн байсан. Манай аав бол бүр бэрийгэ шүтцэн тий. Тийм байгаа. Манай сайхан хадам ээж аав нар маань байгаа. Манай хоёр анар дүү маань, манай дүү Тамираа бүгдээрээ бол ерөөсөө хоёуланд нь туслаагүй юм ер нь байхгүй тий, тий. Бүгдээрээ бол тийм байсан. Тэрэнд бол би айгүй баярлж байна. Дээрээс нь Universal-ыг бас анх эхлүүлж байхад үе үеийн манад ажиллаж исэн, багшилж исэн бас багш нартаа бас би баярлалаа гэж хэлмээр үүдээ. За тэгээд төрхтүүлсэн би яг нөгөө юм яг Оскарын шагналаа бол ийм л үүдээ. Тий. Яг хүн арахчих гээд байгаа юм санагдаад байгаа байхгүй тий. Тэг. За тэгээд би зүгээр хувьдаа гэх юм уу да ер нь яг нөгөө хүний гიშгсэн зам мөр болгон энд авчиж байгаа учраас заавал шууд биш ч гэсэн шууд бусаар ч гэсэн нөлөөлж исэн хүмүүс зөндөө байгаа. Би тэг энэ завшааныг ашиглаад бас ингээд comedy lab-ийнхаа андуудтай бас баярлсан талархсан илэр хэлмээр байна. Ах намайг comedy-д авчижсэн бата UB comedy-гийн тий бата найзтай содоо эдрээн маань ч гэсэн айгуу гоё тусалж исэн. А бас баярсан талархсан илэр хэлмээр байна. За баярлалаа. За би ч гэсэн бас адилхан ингээл эхлээ ярьчаар ярьчихсан юм хэлчих юм аа гэхгүй юу. Тэгээд яг хоёрлахаа аав ээж нугаса манай ааж яруулах нь гэж байгаа. Манай ээж бүр хоёрын бас түрүүнээс аягүй байна. Тэгээд бас үзэж байгаа. Аав ээж бүр аягүй баярлагдаг. Намайг ингээд төсгөөд тэгээд ингээд амарчинд өгцөн гэх юм. Дамжуулсан. Тийм тэгээд бас хадам аав ээж Тэр дээр би яг энэ дээр бол айгүй түрүүний хэлсэн шиг бүр тодорхойлж илүү хэлмээр нь хад манай хадам аавч яваар тэгээд манай хадам эмээ айгүй тийм бас яг намайг яг яг бүр намайг яг охин шиг бас яг хардаг ингээд ярихаараа ч гэсэн миний охин яаж нэг юм ингээд хийч хаа үүдэлт болгоноос нь хэлч хаа үг болгоноос нь хайр нь мэдрэгддэг тэгээд яг ингээд өөртөө хаа гэжээд амаржин хаа гэжэд нь баярлалаа. Яг гэр хүмүүстэй бол хайртай гэдэг хэлмээр байна. Аа. Тэгээд баяр хүнтэй. Тэгээс хүүхд авраа таарч одоо хүүхдтэй болоод хүүхдтэй болоод яг ингээд айгүйх ажил. Тэгээс манай гэрч манай нэг манай хамаатан охин манай хүүхдийг хартаад бас ингээд хараад байдаг. Манай. Миний охин унтахгүй мөн унч одоо шинэ 12 хагас. Би ч гэсэн цасан цагаан охин биш. Яг цасан цагаан охин биш. Харин тийм ингээд айлхан байна. Ийч тэгээд надад болчихсон юм. Тийм ээ. Азар азар ийчдэг. Азар азар гэдэг. Хүн болгон хараад за хүүхдийн царай хувирд юм даа. Гэтэ хувирд юм бэл. Би тэгээд нөгөө баярлалаа хас бичигдсаар бас нэг мэдээж яг түрүүний амарчингийн хэлсэн шиг өнөөдрийг болт надтай уулзсан, танилцсан, хамт ажиллаж исэн, найзалдаг, холбоотой байдаг бүх хүмүүстэй л баярлалаа гэж хэлмээр байна. Тэр хүн болгоноос эрэг талыг нь олж хараад тэр хүн болгоныг амьдралынхаа жишээ олгож яддаг бүх хос найзуудаасаа та хоёроо ч гэсэн би айгүй тийм гоё хосын урам авдаг дандаа тэгж гоё жишээ ингэж. Тэр хоёрт баярлалаа. Positive эрийг мэдээд түгээдэг би хүмүүст айгүй баярлалаа гэж хэлмээр. За за. За баярлалаа. Одоо тийм Монголд маань орой олцсон байгаа. Тэгээд бас бицхан бас хэн бэлээ нэр нь танилцъя. За хай. Манай охиныг Амира гэдэг. За. Миний охин. Энтгэл нэр Амира гэд ах яна цаг нь толгойд зүг нэг ярьчихлаа. Тэр нэг хүүхдээ болоод нэр сонгоно гэж бас хоёр бас мэдчихэж байгаа шүү. Айгүй юм бол. Тэгэ амарчин Эндра гэдэг нэр өгнө гэдэг. Тэгээд Эрендра гэдэг нэрээ судлаад үтсэн чинь энтиг нэр юм байна л та. Тэгээд гэсэн чинь уул энтхийн бас юуны нэр дээр юм Ройлийн нэр гэсэн чинь ихтэй хааны нэр байж таарсан байла хамгийн анхных нь. Аа. Миний үлсэн тэр тухайн юм дээр тэгсэн байсан. Тэгэхээр би за Эрендра байлиг ингээд төгөөлөө тайсан чинь Амира гэд би уул нь хүүхдтэй болохдоо нэг тийм амьрлэн ч юм уу амглан гэд нэг тийм гоё нэр өгмөр байсан яг бас таарад. Дээрээс нь амарчин чи аагаар гэсэн би чинь тэгээр ихэлсэн. Тэгээ нэг 10 жил тэтэр хаад мэдээч наа бэ гэж яваа. Тэ үсгч айгүй хэц хойгоор дуудаг. Тармаар байдаг. Тэгээд бас хүн агаар ихэлсэн нэр өгнө гэж боддог гэсэн. Би яг Амира гэж яг таарад яг ингээд одоо тэгээд ихнийг тийм хэрэгүүлэгч гэсэн утгатай энтхэг гүнжийн нэр аа. Тэгээд плетэнд асуугаар аа тэгэл жожоос болоод.
Ямар хөөрхөн. Ямар хөөрхөн томоотой юм бэ? Тий. Зээ. Ийм хөөрхөн юм шүү дээ. За, за. За ингээд дуусах одоос унтах цаг нь болсон байгаа хаа. За баярлалаа. Гэр бүлээрээ бүр 100% гэр бүлээрээ оролцсон маш их баярлалаа. Харин тэгтэй. За баярлалаа. За, за, за хамраараа баяртай. Баяртай. Баяртай.